Намайг Амарсна гэдэг Puma IT компани програм хөгжүүлэгчээр хоёр дахь жилдээ ажиллаж байна. Миний бодлоор гэхээс илүү надад мэдрэгддэг гэж ойлгож байна. Учир нь гэвэл нийт хамт олонны уур амьсгал, тав тухтай орчин бүрдүүлж ажилчдаа илүү сурах хөгжихэд нь анхаардаг нь юм болов. Hi. Okay. Ич гүйцэтгэлийн үнэлгээ. Тэгээд миний бичсэн код ямар ч алдаагүй ажиллаад, тэгээ компани процесст нөлөөлөөд бизнесийг нь автоматжуулаад явах нь миний ажлын амжилт гэж бодож байна. Алдаагүй бичсэн кодынхоо мөрөөр авдаг юм болов. Би өөрийгөө жоохон философи гэж боддог. Тэгээд тэр нь ямар нэгэн дүн шинжилгээ хийх логик талдаа бол өөрийгөө өөрөөрөө бахархдаг юм уу? Oh my God! Мэдээж гэрт, хоёрт ажил, гуравт кофе шоп. Яг кофе шоп гэвэл би чимээгүй нам гүм орчинд код бичээд сурах дуртай. Тэгээд амралтын өдрүүдээр ер нь кофе шоп ордог. Намайг жаргалтай болгодог. Nice. Захирал ахлах хоёроос юм уу? Ямар ч асуудал гэх юм. Асуудалгүй гэх юм. Биткойн аа. Биткойн аа гэх юм шүү гэсэн. Oh, hell no! Харь гарагийн эможи байгаа. Ногоон өнгөтэй. Тэгээд сансрын нисдэг тавгийн эможи. Яг нэг л үг санаанд ордог юм. Гიშгсэн мөрөө байн харж яваарай л гэж хэлсэн. Яа. Тэр их санаанд үлдсэн. Нам диплом аваад байхад захирал дипломын ажил дээр ирсэн байсан. Тэгээд диплом аваад дууссаны дараа захирал баяр хүргээд надад Puma IT компаниас урилга ирсэн. Тэгээд энэ урилгыг авч ажилласандаа би одоо хэдий 2 жил хүрэхэд их баяртай байдаг. Oh my God! Wow! 7 дугаар ангидаа би анхны компьютерээ авсан, төрсөн өдрөөр авсан. Тэгээд тэр нь миний хамгийн гоё дурсамж байсан. Тэгээд тэрнээс эхлүүлээд би ер нь компьютер, програм тэр тал руугаа ер нь хөгжсөн болов уу гэж боддог. Өөрийнхөө мэргэжлийг дээшлүүлэх юм болов. Жишээлбэл AI, хиймэл оюун ухаан гэх чиглэлээрээ илүү гүнзгийрч болох. Манай найзууд болон хамт байдаг хүмүүс маань ингээд бие биетэйгээ аймар өрсөлддөг. Тэр нь гэхдээ аймар муугаар биш, аймар сайнаар өрсөлддөг. Тэр нь одоо хамгийн гоё зан чанар юм болов уу гэж бодож байна. Гашуун, чихэрлэг, хэсэглэн. Одоо юунаас яах юм бэ? За, өөрөөсөө том биетэй махчай амьтнаас л яах. Компани байна. Яг гэвэл өнөөдөр ажилтан болгон маань дусал хийсэн. Тэгээд яг цагаа олсон юм болов уу гэж бодож байна. Okay. Шивээс. Please, no! No! Цагаан толгой. За, өглөө ажилдаа ирлээ. Тэгээд кодоо бичлээ. Цайндаа орлоо. Тэгээд ойролцоогоор цаг шахуу хөгжилдлөө, тоглолоо, амарлаа. Тэгээд ажлаа дуусгалаа. Тэгээд тарлаа. Дансаа л гэсэн байна. Oh my God! Эмч болохыг мөрөддөг гэсэн шүү дээ. Үрэлхэн зан. Миний хувьд бол үрэлхэн зан байна. Намайг ер нь бол хүмүүс ингээд сайн танихгүй хүмүүс ч юм уу эхлээд уулзаж байгаа бод анхны сэтгэгдэл төрүүлдэг зүйл нь бол жоохон аймар эготой гэж боддог юм шиг байгаа. Тэрийг л гэж бодож байна. もう死んでいる。 Миний хамгийн сайн багш бол YouTube, Google байсан. Oh my God! Миний хамгийн их хүлээж байгаа зүйл бол хэлнийхаа яг ингээд би одоо ингээд зорилго тавьсан байгаа, 21 онд хэдэн тийм түвшинд болно гэсэн тэр зорилго хүрэх цэг юм болоо. Тоолж барахгүй те. Аймар их штэ. Нийтэж халуун талаан ах эгч гэхээс илүү бүх насны зөрүү байхгүй найзууд гэх мэтлэн бүр хамгийн яг сэтгэлд байдаг нь энэ л. Хиймэл оюун ухааныг оруулж ирээд хэдэн байгууллагуудын датаг бүгдийг хиймэл оюунаар шийднэ. Тийм юм болоо. Бүгд. За тийм. Тасалж болох.